Настай мэдчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хатд манай 10 цаг 47 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид оюун чимэгчтэй холбогдохоор утас руу дуудлага хийж байна. Бано? Бано? Аа, сайн байна уу? Оюун чимэгчтэй яриллаад өгөөч. За. Аа, байна сайн байна уу? Оюун чимэгч үү? За, таны сайхан өглөөний мэндийг хүргье. Тарган давтаа сайхан намарч байна уу та? Сайхан. Яг одоо би утастай мэдчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулан хүний инхэн орчлонгийн аз жаргал минь болохоор хөрс талтан дэлхийд хайр инэрлийг түгээх гэгэн сайхан бурхан минь болохоор хөрсдөд шаргал намрын энэ өдөр мэндэлсэн хамгаас хайртай ичи бурхандаа нартад мэндэлсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Нар дэлгэрсэн сэтгэлийн хоймортой хайр урлаж амьдралын сайн сайхны үрдэн өдр бүхэн мэдрүүлж явдаг амь хайрлсан бурхан аз жаргал өрөөсөн бурхан хатан гоё чидэ хүний урчлангийн хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Нартад ирсэн гэгэн өдрөө ичи бурхан минь та аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэ. Тандаа хязгааргүй хайртай юм шүүгээд хайртай охин уянгийнхэн зүгээс ээждээ төрсөн өдрийн бэлэг болгож аялгуут бэлгэлгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдож байна. За баярлалаа, ямар сайхан мэдээ. За тэгээд үрийнхээ нар болон мандаж өнөд намайг хайраар төөнөх сэтгэлийн минь илч болон гэрэлтэж яваарай. Ижи тантайгаа хамт таа байж эрхлэн жаргаж явна гэдэг ертөнцийн хамгийн том шагнал шүү ээж. Та минь баяраа аз жаргалтай сайхан тэмдэглээрэй гэд инхри хайртай охин үрээсэн таны төрсөн өдрийн баярыг тань милааж энэ мон хамтлагийн уран бүтээл төрсөн өдрийн минь хүргэе ээжээ дууг тань зориулсан бол харин хоёр дахь дууг нь таны хамгийн их таалан сонсох дуртай дууг хүргээд өгөөрэй гэсэн байна. Ямар дуу сонсох вэ та? Миний За орчлон хайрлаарай гэдэг дууг хэлж гин үү? Орчлон хайрлаарай гэдэг дууг хэлж гин үү? За. За ингэ таны хүсэлтийг ясаар болгоё та утсаа барьж угаад хайртай хонгор үрийхэн танд зориулсан сэтгэлийн бэлгийг яг одоо утсаа барьж байгаа хүлээ аван сонсоорой. За тэгээ. Ашкын нарлы эхэн хадуу
Хүснээс нарийн ган өнөртөж, гэрэл даруун ингээс нь цагаан сүү шүрдэг. Боргил чирэг гараас нь талын ар засгарч, бор дээлийнх нь хормоноос хүндийн ах зөөгддөг. Ижийг нь нээхэд дорнын солонго татаж, ижийг нь гонихад домгийн бороо цэсэрдэг. Ижийг минь ойлоход цагдар цас хайлаж, ижийг минь дулахад цамнаа салхивж эхэлдэг. Шаргал намрын өнөдр хайртай бурхтаа баярлуулж, хөрс талтан дэлхийд үрсийнхэн эхлэл өрцөрхний минь наран болохоор. Энэ хорвоод ирсэн ичийг шүтэн дандаа ертөнцөд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Харцанд нь хайр уйсаж, зүрхэнд нь аз жаргал нутсан, амин хайрлсан бурхандаа алаг өрн хязгааргүй хайртай юм шив. Та минь уртнаслаж, удаан жаргаж, үртэйгээ үнэт хамтдаа байгаарай гэд хайртай ээж оюун чүмэгтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртай охин уянгаагаас нь зориулах хүндэтгэлийн аялуу дараа хуран бүтээлээр үргэлжлэн хүрч байна. Хамгаас хайртай ээжтэй хүд нартад мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Нар минь болон мандаж сэтгэл юм гайхамшиг болон хүний орчлон дэрсэн энэ сайхан дэлгэр өдрөө аз жаргал дүүрэн ичний минь та сайхан тэмдэглээр. Ингэрт нь цагаан сүү гэрэлтэж үр зүрхэнд нь нандин хайр дэлгэрсэн дэндүү сайхан. Эрдэн дэндүү сайхан шүтэн ичий тандаа өрн хязгааргүй хайртай юм шүү. Нартад үргэлжил үрийнхэн дэргэд хамт та байгаарай.
ханигаа гондоож харцсанд нь гуниг тос хөдрүүд байдаг бол үрэн уучлаарай гэд хайртай ээж оюун шимэгтэй нартад мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүндэт хөнгөргээд таньдаа хязгааргүй хайртай юм шүү гэд хайртай охин уянгаас нь зариулсан хүндэтгэлийн бэлгийг бидний ихуу уламжлал хүргэлээ. Ингээд оюун шимэгчтэй иргэн холбогдъё байна уу? Бамбен. За тэгэхээр охин уянгийнхын зүгээс зориулж байгаа харин аялгауг бидний ихуу уламжлал хүргэлээ. Яг одоо алаг өрн биднийг чих тавин сонсож байгаа. Охин дөө юу гэж хэлэх үү та? Эх чи чи хаттай шүү. Миний охоо. Мастил тэргаа хүн хийдэй хийчих яваа та. Аа ингэж чи урттан хийгээрэй. За. Миний чи чи бүгдээ сайтаа хүмүүсийн За, ерөөл нь үргэлж зүгэн олхолтгой. Үртэй хүний жаргалыг өдөр бүхэн амталж аваарай. Урд наслаж удаан жаргаарай. За, үргэлж. За, ерөөл мөнх тогтгэ. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан баярлаарай. Баяртай. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио гэхэр энэ цагт бид Өнөөдөр нартад мэндэлсэн баяр төдрөнд дохиож байгаа юун шимэгчтэй энхүү холбогдож төрсөн өдрийн баярын мэдчилгээг хайртай охин уянгаас нь зориулсныг энхүү хүргэлээ. Ингээд хайртай хонгор үрдэн энэ амьдралын аз жаргал сайн сахныг хүсье. Ижи бурхныхаа бахархал, өр зөрхнийхэн наран байгаарай. Ээжигээ сайхан баярлуулаарай.